За, тэгээд мөн хэрхэн яаж одоо нөгөө XM брокер дээр хэрвээ дансаа нээсэн, бүртгэлээ хийлгэчихсэн, тийм, миний партнер кодыг ашиглаад одоо данс нээсэн хүмүүс одоо ийшээгээ үнэ төлбөргүй орох юм бэ гэхээр, за, та бүхэн нөгөө тухайн линкэн дээрээ дарахаар ийм олуулагийн нүүр гарч ирнэ штэ, тий. За, тэгэхээр энэ buy Mon тэргэл гээд энэ бол миний одоо олуулаа дээрх хаяг гэсэн үг. За, энэ дээр дараад, за, тэгээд энд мессеж гэж байна, тий. Тэгэнгүүт энэ мессеж дээр дараад, за, тэгээд хай тэргэлээ, одоо би юу яачлаа, дансаа нээчлээ, тий. За, энэ миний одоо XM дээрх дансны дугаараа гээд ингээд бичээд явуулах юм бол бид тэрийг нь шүүж үзээд, за, тэгээд таныг ингээд оруулах юм шүү. Тэгэхээр хэрвээ XM дээр одоо бүртгэлтэй, за, бүртгэхдээ одоо энэ лайвын доторх, тий, миний линкээр орж бүртгүүлсэн, за, мөн дансаа нээхдээ 494 PH гээд одоо энэ партнер кодыг ашиглаж дансаа нээсэн хүмүүс байх юм бол ингээд над руу холбогдоорой. За, олуулагийнхаа энэ мессенжер, тий, чатаар.